Там толгой гашуун сувац чиглэлийн төмөрцөн башиглалтанд орсноор нүүрс тээвэр тогтвортой хийгдэх боломжтой болсон. За гэхдээ арчиж болох хүмүүлийн өмнөгшгийг үргэлжлэх учраас ашил бүхэл багтаа гэсэн сөрөг сэтгэлдлүүд олон нийтийн сүлжээ болон зарим хэвлэмдлийн хэрэгслүүдээр гарч байна. Бодит мэдээлэл өгөхөд за эдийн засагт томоохон дэмжлэг болох 233.6 км төмөр замын бүтээн байгуулалт бүрэн дууссан. Одоо терминал зэрэг бусад ажлууд хийгдсээр байгаа. Гэхдээ төмөр замын бүтээн байгуулалт дуусч тээвэрлэлт хийгдэж эхэлснээр 5 толгоос хил хүртлэх нүүрс тээврийн өртөг зардал 2-2.8 дахин буурч байгаа гэдгийг энд тодцгаа. За тооцоолол харуул яг өнөөдрийн байдлаар 5 толгоос нүүрс ачаад хил хүртэл буюу 233.6 км автоцамаар тээвэр хийхэд 1 тонн нүрсийг 30-аас 35 ам доллараар тээвэрлэж байна. Харин 5 толгой гашуун цогой чиглэлийн төмөр замаар тээвэр хийснээр уг өртөг зардал 2-2.8 дахин буурах буюу 1 тонн нүрсийг 12 доллараар тээвэрлэнэ. Тээврийн өртөг зардал ийхүү буурч байгаа учраас Эрдэнэс 5 толгой компани 5 толгой төмөр зам компанитай нүүрс тээврийн гэрээг үзгэлсэн юм а. За энэ төмөр зам орсноор бол тээврийн зардал бол 4 дахин буурах юм боломжтой байгаа. Ялангуяа энэ эрчим хүчний нүүрсний тээвэрлэлт, за борлуулалт, за маркетингийн асуудал дээр бол маш томоохон ахиц гарна гэж ойлгож байна. 2022 оны хувьд бол 5 толгой гашин сухатын чиглэлийн төмөр замаар бол 2.8 сая тонн нүүрс тээвэрлэхээр төлөвлөж ажилласан. За өнөөдрийн байдлаар бол өнөөдөр 9 сар 9-ний өдөр. За 9-ний өдөр хүртэл бол сар хагасын хугацаанд зөвшөөрлөх тээвэр явагдсан. За энэ хугацаанд бол 20 гаруй мянган тонн нүрсийг бас бид зөвшөөрлөх тээврийн хүрээнд одоо шилжүүлдэг ачих төв гашин сухат дээр бол хүргээд байршуулад экспортлсон байгаа. За энэ өдрөөс хойш тогтмол эрчимтэй 7 хоногт 7 боогон гэсэн юм төлөвлөгөөтэй явж байгаа. Ингээ явах юм бол 2.8 сая тонндоо хүрнэ гэж ойлгож байна. Эдийн засгийн талаас томоохон ач холбогдолт тодруулбал Монгол улсын экспортын 1/3-ийг дангаар бүрдүүлдэг нүүрсний салбарын экспортын хэмжээ 2 дахин нэмэгдэнэ. Улсад жилд дунджаар 44.2 сая долларын татвар төлөхөөс гадна тогтмол ажлын байр 2000-аар нэмэгдэнэ. Түүнчлэн 5 толгой урхаагаас гашуун цугаа дөртөөрөө автоцамаар тээвэрлэлт хийхэд жилд дунджаар 291 автобусл гардаг бол төмөр замаар тээвэрлснээр 17 дахин буурна гэсэн тооцоолыг мэрэгжлийн байгууллагууд гаргасан байна. Мэдээж яг одоо нэг холбоотын цэгээ бас сайхан тогсныг бас тавагд мэдчихэж байгаа. Тэгэхээр яг хятадын төмөр замтайгаа холбогдох энэ хэсэг газар бас бүтээн байгуулалтын ажлууд бас хийгдэх учиртай. Одоо энэ дээр тавигдсан ингээд галт хэрэгжүүлсэн та бид нар бүгдээрээ харс. Тэгвэл ингээд чингэлэг тэр тээвэр дээр дандаа чингэлтэй нүрсүүд байгаад байгаа тийм ээ. Тэгэхээр тэр чингэлтэй нүрсийг нь аваад машин дээр тавиад ингээд цаашаа зөөж өгдөх ийм учиртай байгаа. Тэгэхээр холболтын ажлууд бас хийгдэх учиртай. Энд дээр нэг 2 жил орчим юм хугацаа бас орхол уу гэж бодож байна. Тэгээд эхлүүл энэ төмөр зам бол одоо бүрэн хэмжээгээрээ ашиглалтанд орно. Тэврийн зардлыг таавд өнөөдөр бас сайн харсан бах. Тэврийн өртөг бол 3.8 дахин бууж байгаа. Бараг 4 дахин бууж байгаа. Энэ чи ямар ач холбогдолтой юм бэ гэхээр яг экспортын хэмжээ нэмэгдэх энэ сайн тал тоолж нөгөө талдаа дэлхийн зах зээл дээр нүүрс нь хэлбэлцэж болно шүү дээ. А тэгэхэд Монголын нүүрсийг бас өрсөлдөх чадвартай болгож өгөх юм түүхэн ач холбогдолтой юм зам юм байна.